Тийм цаасаар одоо та хэд хараарай. Та та гайх гайх жагаах. Бараг зөндөө олныг хийсэн. Би бараг хичээнгүй хийсэн. Би би амархан амархан далбайнуудаа хийсэн. Энэ бол манай Монгол улс. Монгол Монгол өөр Монгол яа. Монгол тэгээ тэгээ баг Монгол бол ага. Хадаа энэ хятад мэдэн хятадыг хар. Нөгөө Оростой дайндж байгаа Украиныг хар. Орсын Украин хаанайла Украины. Тэгээ энэ тэгэг Монгол тэгээ ард нь ямар улсын гэдгийг гэдгийг нэрийг бичнэ. Мэдгүй агуул газрын зурагтай хүмүүс нь ингээ ингээ зургийн зургийнхын доотлын ингээ харж байгаа тэн дээр нь нэр найдгийг тэр нэр нэрийг харж агаад бич. Эсвэл нэргүй орхичих. Эсвэл өөрийнхөө дуртай ямар ч хамаагүй хийж болно. Хардаа энэ минь энэ сүнс би баг ийм жижиг хүртэл хийсэн. Хамгийн сүүлийн 22 ийм. Одоо хар. Ард нь тоогийн тавьж болно. Тоогийн тавьж алгахгүй агуулын тоогийн тавь. Яг дараа өнжөөс нь намхан болтолно. Би 23-ыг хийж баг бүр амар намхан юм уу? Би ийм хэмжээтэй хийж чадахгүй. Харах уу? Та харахгүй байгаа юм. Ийм. Тэгээ могой солир сансын түүх Пикачу. Бамба. Би бандганы арцгаараа ийм ийм бүтээл хийсэн. Энийг тэнгэр гэж ойлго. Энийг гой гой үүс гэж ойлго. Патрик, Матрик, Гэври, Мэври. SpongeBob-ыг бас хийж ална болно. Монголоор дөлжин өндөд хөвсгөл боб гэдгийг жинхэнэ нь эсвэл хөвсгөл боб гэж олдгийг. Хадаа ийм ийм. Гэтэ энэ бандганы самны зураг аа. Монголын төрийн талбай чи яагаад ийм олон төрөл байгаа? Яг тэгвэл би би дээр дээр үеийн монголуудыг хийсэн болохоор их аахгүй юу? Дөнгөж Тайлбарлаад өгөөч. ямар дөнгөж ингээ ингээ төрийн далбайгаа хийж сурж яхад ингээ ингээ одоо хүртэл төрийн далбайгаа хивээ хിവэрэ байлгах юм уу? За хамгийн эхнийх нь аль юм? Хамгийн анхны төрийн далбай чи аль илээ? Монголын хамгийн анхны төрийн далбай далбай гэхээс юм. За аль нь хамгийн анхных нь тэр цагаан юм уу? Үгүй ээ, нөгөө цэнхэр энэ биш шүү. Энэ хамгийн анхных нь А, дараа. Тэр үү? Энэ үү? А энэ нь. Тэгээ хоёр дахь нэг. Тэгээ гурав дахь. Тэгээ дөрөв дэх хамгийн хамгийн сүүлийн далбай нь тав өө А чи хэдэн оны талбай? 2099 оных. Нөгөө дээр одтой наанаа. Би сая хийсэнгүй. 2099 он гэж болоогүй шүү дээ. Одоо 2023 он шүү дээ. 2099 он чи хаа байсан? Ирээдүй шүү дээ. Ирээдүй Тэр сүүлийнх нь хэдэн оных юм? 1900 92 он шүү дээ. 1992 он. Энэ 1992 биш. Энд чи одоо дээр одгүй. А за. Нөгөө дээр одтой наанаа. Одтой нь тэр шүү дээ. Энэ шүү дээ. А энэ нь 1992 оны. Тэгээ хамгийн анхных юм. Тэгээд тэгээд энэ тэгээд ийм мөнгө байдгүй нөхдүүд нь энийг улаан бор Бор өнгөтэй холж ягаад энийг будаарай. Бор өнгөөр будчихаар наа чин улс ч биш юу ч биш олно. Борыг улаантай ойлоод ийм өнгө болдгийг. Ямар Чи өнгө? мэддгүүдээ нэрлэлдээ ямар ямар улс байгаа юм? Бүгдээрээ Монгол шүү дээ. Үгүй эгүй. Бусдаас нь Бусдаас нь ялгаатай нү? үгүй мэддэг өөр улсуудынхаа нэрлэж чадах уу? Япон, Монгол, Япон хэлий. Япон юу? Энэ шүү дээ. Оросын дээр үеийн үг чинь энэ турк байна. Турк юм уу? Мгм, Турк. Тэгээ бас нэг турк байгаа да. Энэ турк бүр амар том байсан. Дээр үедээ Орос. Бараг Украиныг бараг дайндад авцсан байсан. 1 2 3 4 улс авцсан байсан. Орос Украин хоёр яагаад байлдаад юм бол? Тэгээ Орос ингээ танахын ингээ авах гэсэн чинь ингээ үгүй би зөвшөөрөхгүй гээд Украин зөвшөөрөхгүй байгаа болохоор ингээ байлдаад үгүй тийм үгүй тийм үгүй гээд байгаа байхгүй юу? Юуг нь авах гээд байгаа? Орос ингээ ингээд газар нутг нь том болохоор ингээ би авъя л да үгүй би зөвшөөрөхгүй байна гээд Аа, газар нутгаа уласлаад юм уу? Мгм. Мөн бас Казахстаныг авсан байсан дээр үедээ Турк яах та. Энэ Тэгээ одоо Казахстан тустай юм уу? тийм тустай. Оросоос хамааралгүй болсон юм уу? Тийм. Ямар бүр ядуу улс ш. Энэ манай улсын хамгийн баян улс. Манай дэлхийн үү? Мгм. Ямар улс юм? Мартсан байх штэ. Америк үү? Америк штэ. Америк дэлхийн хамгийн баян улс. Тийм үү? Тийм. Бараг баян. Бусд нь бол зүгээр. Орос бүх юмаа хийж чаддаг. Нөгөө мөнгөөр баялаг ус чинь мөнгө ихтэй. Тэр хоёулаа дайндах хэрэггүй. Хоёулаа сав ус юм чи бараг бүх юмаа хийдэг. За тэгээ даа. Энэ энэгтгэг заяа манайх. Энтхэгээ. Аа, энэгтгэг. За одоо даа. Эднэрийг харуулдаг. Эднэр юу юм?